Statistik 60'ını tavırım tırış. За мөнгөний бодлого дээр үрийг илүү том өрөөр дараад яваад ах юм бол ер нь энэ улс орныг яаж удирдах вэ? За миний зарчмын байр суурь төрөөс мөнгөний бодлогын талаар энэ 2021 онд баримтлах үндсэн чиглэлийн төсөл энэ урд урдынхаас бол харин сайн бичигдэж орж ирсэн шүү. Дотроо хоёр шаталтай байсан. Инфляцтай холбоотой нь бүр наривчилсан тоотой байна. Эдийн засгийн тэнцвэрчлэлтийн асуудал бол дутууд олмог байна. Миний хэлхийг хүсэж байгаа зүйл бол Монгол банк үндэсний мөнгөн тэмдэгтийн тэр тогтвортой байдлыг хангахад өөр хөлсөн шалтгааллах олон зүйлүүд байгаа. Жишээ нь одоо төгрөг валютын тухай хууль манай шинжилж орж ирэх хэрэгтэй байгаа. Энийг одоо би удаадараа ярьдаг. Ерөөс оруулж ирдэг. Тэгээд төрөөс мөнгө 2021 он төрөөс мөнгө баримтлах мөнгөний бодлого дээр 7 зүйл заалт орж ирсэн байгаа. 7 чиглэл үндсэн чиглэл тэрэн дээр 8-т нь би нэг заалт оруулах санал хүсэлт байгаа хүлээж авах боломж байна уу 2-ын 8-т нь төв банкны тухай хуулийн 4-р зүйлд 3 гэсэн дараах заалтыг нэмэх талаар судалгаа хийж хуулийн төсөл боловсруулан улсын хурлд өргөн барих гэж оруулж ирмээр байна 4-ын 3-т нь үндэсний эдийн засгийн тэнцвэртэй хөгжилд дэмжлэг үзүүлэхдээ ажлын байрыг хадгалах нэмэгдүүлэх чиглэлийг тэргуүнд баримтлана гэдгийг л оруулмаар байна. Энэ боломж байна уу? Яагаад энийг ерөөс оруулдаг юм бэ гэдэг миний асуулт. Би сая Америкийн нэгдсэн улс, Европын банк, Европын холбоо, Турк, Герман гэсэн би Японыг одоо судалж амжсангүй. Турк, Герман гэсэн дөрвөн улсын төв банкны хуулийг үзэхэд ажлын байрныг нэмэгдүүлэх гэдэг тухай заалт зорилтуудын эхний 3-т орсон байна. Туркд бол 2-р орсон байгаа, Германд 3-р орсон байна. Ингиж зорилттой ажлын байрыг нэмэгдүүлэх талаар оруулах боломж байна уу? Ажлын байрыг идэвхтэй нэмэгдүүлэх нь инфляцтай тэмцэх энэ мөнгөний бодлого дээр уялдах. Мөнгөний бодлого, үйлдвэржилтийн бодлого, нийгмийн хамгааллын бодлого, зээлийн бодлогод уялдахгүй байгаа учраас энэ асуудалд оруулмаар байна. Энэ дотор ерөөсөнд ганцхан 27-р хуудсалт ганцхан үг байгаа. 27-р хуудсад мөнгөний бодлогын хэрэгслэр удирдах боломжгүй инфляцийн хэлбэлзлийг бууруулахад эдийн засгийн бусад агентүүдийг үүрэг чухал юм а гэдэг дотор 2-дугаарт нь хөтөлбөрийн бүтээмж, ажиллах хүчний ур чадвар гэсэн ганцхан ийм өгүүлбэр байгаа. Энийг одоо би бүртэн уншлаа. Тэгэхээр ажлын байрны бодлого хаячихад инфляцтайгаа ганцхан зууралдана гэдэг бол мөнгөний бодлого, зээлийн бодлоготойгоо зууралдана гэдэг бол мөнгөний бодлого явахгүй байгаа юм а. Тэгэхээр миний энэ саналыг хүлээж авах боломж байна уу? Би өөрөө томьёолын танарт бүр гаргаад аль бие ёсоор танарт ингээд хэлж байна аа. Оруулах боломж байна уу? Шууд тодорхой хариулна. Гур Монгол банкны ерөнхийлөгч асуултанд хариулъя. Амбатар гишүүний асуултанд хариулъя. Тэгээ Америкийн нэгдсэн улс, за тэгээ Герман гээд энэ нөөцийн валюттай улс одод бол төв банкны хөлөнд нь ийм заалт бол байдаг. Тэгээ энэ бол стандарт заалт биш. Ялангуяа Монгол шиг энэ хөгжингүй орнууд за зүүн Европын буюу одоо бидэнтэй хамт хуучин социалист хэмээн байсан энэ Польш, Унгарч гэдэг нь Чех гэдэг энэ улсуудын төв банкны хөлөнд бол ийм заалтууд байхгүй байгаа. Тэгэхээр би энийг бол одоо хувийн хувьд юу гэж үздэг вэ гэхээр Монгол улс бол эхлээд эдийн засгийнхаа маш ийм доктортой байдлыг бий болгоод мөнгө санхүүгийн доктортой байдал бий болсны дараа л одоо энэ асуудлыг хөндөгдөх боломжтой. А өнөөдөр бол инфляцийг биднес 6% докторжуулна гэдэг ямар ч байсан урд нь бол тоогүй нэг оронтой тоо ч юм уу ингэж ярьдаг гэсэн бол одоо ингээд бүр 8 гэд дунд хугацаанд докторжуулчихлаа 6 гэд дунд хугацаанд докторжуулаад бүр 2% руу одоо Америк нэгдсэн улс Герман шиг 2% руу оруулж докторжуулсны дараа энэ асуудлыг бол хөндөж ярьж болох байха. Одоо бол одоо тийм боломж бол өнөөдрийн одоо Монгол улс юу энэ санхүүгийн системд бол ийм бүрдээгүй байгаа. А дээр нь бол ялангуяа одоо бас манай төв банкны хуулийн дотор байдаг бас нэг заалт бол одоо үндэсний мөнгөнд тэмдэгтэх гэдэг ерөхий бас заалт явж байгаа. За Монгол банк бол бид айлхаар инфляцийг буюу үнийн доктортой байдлыг онилдог утгаараа ялангуяа тэр бусад улсуудад яг адилхан одоо манайтай адилхан үнийг онилдог ийм улсуудын төв банкны хуулинд бол ийм заалт бол яг байхгүй. За Ганбатар гишүүн нэмэлт нэмэв. Сайн хүүгийн Ганбатар гишүүн нэмэв.
даган дуурайх гад ойлголцож очих гээд байгаа орнууд маань ажлын байрны бодлого employment policy гэж яриад байгаа шүү байгаа. Тэр юм дээр бүр ингээд тодорхой заагдсан үндсэн чиглэлүүд болон хэрэгжүүлэх арга хэмжээнүүд хүртэл заагдсан байт юм билэ. Тэгэхээр манай дээр ажлын байр хэр нэмэгдүүлж байна, ажилгүйдлийг хэд бууруулж байна гэдгээр зээлийн бодлого, мөнгөний бодлого өгөхгүйгээр хэр ашигтай байна, зөвхөн тоотоогоо хөөцөлтөд байвал энэ дэндүү харамсалтай явдлаа. Энэ дээр би тодорхой хэмжээгээр засгийн газарт санал боловсруулж өгнө гэдэг байр сууриа илэрхийлье. За одоо хүмүүс